Засаа мэтсаны оюутагийн хичээлээр YouTube видео хэрхэн хийх, YouTube зориулсан видео хэрхэн хийх талаар үздэг. Тэгэхээр та YouTube дээрээс маш олон conversion-уудыг хийж болно. Өөрөөр хэлбэл YouTube үзэгчдээ дагуулад та YouTube үзэгчтэй Facebook руу, аль эсвэл website руу эсвэл борлуулалт болгох боломжтой тийм видеог одоо бэлдэж сургална. За тэгэхээр энэ видео дотор 2500 гаруй бэлэн видео байгаа. Та эндээс өөр юм гэсэн бэлэн загваруудаа ашиглаад дуртай видео хийж болох нь байна. Хичээлээ хамтаа хэлцгээе. Йога санаас. За энэ байж болж юм тийм ээ. Энэ нэлээ урт видео байна. Энэ богинохон видео бол. За энэ 10 секундын видеог хамтдаа хэрэглэцгээе. За ингээд бид нэр видеог ашиглахад бэлэн боллоо. За та хэрвээ энэ хүү видеоны зураг тань таалагдахгүй эсвэл видеон таалагдахгүй байвал энэ дээр сайж болно. Йога. За энэ дээр бол сая гарын зохиогч ирэхтэй болон зохиогч ирэхгүй маш олон зурагнууд байгаа. Эндээс хамгийн их таалагдсан зураг та өөрөө чирээд оруулчихсан. Replace гэхээр тухайн зурагны оронд солигдно. Харин Add Layer гэхээр шинээр давхар зураг болж оруулж ирнэ. За энэ талаар бол дараагийн хичээлүүд дээр үзэх болно. За логоогоо баг зэрэг жижигхан болгоод Yoga Studio. За эднэрийг бол оруулах шаардлагагүй зүгээр жишээ учраас за утсан дээр 99.37.45 гээд бичээ. За энэ оронд та өөрийн байршлаа бичиж болно. Та үргэлжлүүлээд хамтдаа харцгаая. За тэгэхээр энэ байршил буюу утас маань болохоор нэгэн зүйлдэж гарч ирж байгааг жоохон өмнө гаргадаг болов. Тэгэхээр энэ дээр таймлайн дээр дараад та тухайн видеон дээр байгаа бүх элементүүдийг хизээ гарч ирэхийг шийдэж чад болно. Тэгэхээр логоо болохоор нэгэн сүүлээр гаргаад ирчээ. Өөрөөр хэлбэл 7 секундээс. За энэ мэтчлэн та бүх элементүүдийг хизээ эхлүүлэхэд шийдэж бүгч болно. За хамтдаа basic timeline-аа буцаад тоглоулаад үзье. За тэгэхээр лого маань нилэн сүүлээр гарч ирэх болно. За ингээд та өөрийнхөө видеог камерхан зурлаа. Тэгэхээр энэхүү видео маань болохоор YouTube платформ дээр зориулагдсан гайхалтай видео байлаа. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баярлалаа.